38 арзмарын гутал 35 арзмаар орж байна. Биш ээ. 35 арзмарын гутал 38-ын хөл орлоо гэж үү? Oh my god. Жижиг хөлт юм уу? Мэдэхгүй байна. Яаж ороод байгаа юм бэ? Гурван арзмаартай бүр. Орцсон уу? Йоо чи яа. За, ингээд одоо энд хүмүүс бичлэг хийж гэн. За, зураг авалт дууссан, сэтгэлээ хэлээч. Хорвоо дэлхий дээр хоёр малгай бай. Гурав штэ. Нэг нь би, нөгөөх нь улаан малгай, нөгөө хүний. Аа. Бас нэг хүүхэн явж байна. Улаан малгай. Тэ. Буцаад еврогоо гарна штэ. За, би өөр штэ. Энэ сайхаас нь үүдийн үүдийн нөө ядаргаа. За, үүдийн үүдийн. За, тэ сэтгэлийн гоё газар ирсэн байгаа зү. Хүүе, энд нөгөө биг байгаа, бүгдээрээ бигээр дайрчаа гарчих уу? Энэ За. 9 давхарлаа гарах гэж байна. Тэгээ Бианка ингэсэн. Офс дээр болгооч хаалга нь мөргөнө гэсэн, би бичлэг хийнэ. За, би гурав аймар баярлж байна. Oh my god. Тийм байна. Yay. Миний мөрөөдлийн ажлын талбар. Oh my god. Big office, Нью Йорк дахь big office. Oh my god. Биanca Ingels-ийг хараа. Жижигхэн Mitarbeiter-ууд ажилчдынх нь юу байна. Award-ууд нь байна. Ингээ проектууд нь байна. I'm so excited. Хэллээ. Мөрөөдлийнхөө офис дотор сууж байна. Ингээ big тэгээд аймар гоё тор юм бэ. Дагалаад байна. За. Тэгээд бид нар одоо reception хүлээж байна. Тэгээд reception ирэхээр нь юу яагаад мэдэгдээд тэгээд ажиллаж болно. Тэгээд бид нэг энэ Аз залуу ажиллаа. Яа ажиллаа. Нэг иймэрхүү байна. Аймар гоё. Баярлалаа. За, тэгээ эргэн тойрныг харуулчих. Тэр малгайг нь аваад өмсчөөч. Тэр малгайг нь хамаагүй урьдчлахгүй юм болов? Тийм байх тий. Энэ ямар гоё өнгөтэй. А, энэ шип нь болт юм уу? Манайхаа өндөр удаан Окей. Бианка Ингелс. Хэвээ гоё юм аа. Судагч энэгэрээ. Та хоёр хоёулаа харж байна.. My god, тэнгэр баганацсан юм аа. Нээрээ үнэхээр. За энд ингээд зураг авах юм даа. За. Одоо бид нар хаана байгаа вэ? За. Юугаа хэлээ гэдэг хэлмээр санагдлаа. За, бид нар ингээд фестивал дээр ирлээ те. Бид нар бодохдоо энэ зүгээр нөгөө юм дээшээ гараа шатаар нь ингээд юм аваад гоё зураг бичсэн гэж бодсон байхгүй юу? Тэгсэн чинь үүдэн дээр нэрэнгүүт нэг QR кодтай, тэгээд тэндээс шууд ингээд карта захиа тикет авна гэсэн тийм юм гарсан. Тэгээд захиалах гээд яасан чинь үнэгүй болон төлбөртэй гэж байгаа. Тэгээд үнэгүй нь болохоор ингээд full reserve болсон. Тэгээд дараагийн 24 хоногийн дараа л дөнгөж сул цаг байгаа маань ингээд цаг цагаар нь авдаг юм байна. Аа, тэгээ 20 хэрвээ та мөнгө төлөө шууд оръё гэх юм бол 10 доллар төлөх хэрэгтэй юм байна гэж ойлголоо. Тэгээд 4 хоногийн дараа 23-нд яг явахынхаа өмнөх өдөр ийшээ ирж байгаа төлбөртэй. Ийшээ гарахаар боллоо. Төлбөргүй. А, төлбөргүй тий. Иймэрхүү юмд бас байгаа юм чинь цаг байгаа юм чинь гэж бодоод. Тэртээ тэргүй л метрогоор явж байгаа болохоор гоё байгаа. Яа. За, тэгээд нь штэ одоо бид нар гоё хоолнд орох гэж байна. Хаана хоолнд орох вэ? Хаана хоолнд орох вэ? Нүү аймар их сонголттой болохоор сонголтон дунд төөрөөд байна. Би бол ямар хоолнд байна вэ та? Удаа гэж. Удаа хоош хоош гэдэг. Бид нар болохоор нөгөө юунда өглөөний цайгаа ууцсан. Өчигдөр Отгоо маань тогооч байсан бол өнөөдөр Судаа маань тогооч байсан. Маргааш миний тогооч ээлж. Тэгээ өглөө маргааш тий төрсөн өдөр юм биш. Аа, миний тогооч төрсөн өдрөөр таарч байгаа юм байна. Чамайг нэг өдөр болгоё. Тэгээд бид нар маргааш хоол тэгээд өглөө сайхан хоол идэж гарч бас маргааш. Өнөөдөр бид нар Бродвей үзнэ. Гэхдээ бас нөгөө нэг гадуур ингээ хооллоход ер нь бол тийм гаднаас ресторан хоолоо ч юм уу одоо нөгөө хоол идэх боломж нь надад аймар жоохон ховор санагдлаа. Зөндөө ах. Үгүй, гэхдээ ингээ яг сэтгэлд таараад яг хоолнд идье гэхээр өдөө өчигдөр яваад Тэр чинь хогийн газар. Times Square бүр хогоороо гоё сайхан газар. Ямар ч яг байгаа газараа болвол тэгээд л мэдээч хэрэг аль болох үнэтэй идэхгүй л бодож байгаа шүү дээ. Мөнгө хэмнэх талаас. Бруклины downtown дээр нь очих юм бол харин эсрэгээр гоё юм зөндөө байсан шүү дээ. Гоё юм үзсэн өчигдөр орой. Цахилгааны гудамж. Тийм. Гэхдээ яг хоолны тал дээр бол яг миний санаанд бол тэгтлээ аймар хүрээгүй. Надад бол тэрний аймар хязгаарлалт санагдаад байсан мэдэхгүй. Гэхдээ энэ бол мэдээж мөнгөнөөс хамаарч байгаа байх. Аа, тэгэхээр нөгөө талаас давуу талтай юм нь болохоор бид нар буудалдаа өглөөний цайгаа уугаад одоо нөгөө халуун цай уунаа идэж уух боломжтой нь илүү гоё санагдсан. Тэгэхгүй бол хоол ч олдохгүй, тэгээд сэтгэл санаанд одоо таарсан хоол байхгүй, тэгээд буудалдаа цай ч ууж чадахгүй бол ер нь бол жоохон хэцүү шүү дээ, тий. Тэгээд ялангуяа Сундаа эгчид хоёр бол аймар хоолноос хамааралтай хүмүүс байна. Тэгэхээр хоолны асуудалтай бол өлсөөд явдаггүй. Тэгээд ааштай болдог хоёр хүн байна. Өлсгөөр ар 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 болох гээд байна. Энэ хоёр яалаа. Тэгээ Булгааг бол тэгж зовоож эхлээгүй байгаа. Би өлсөхгүй л явж байгаа юм аймар өлсөхгүй ч гэсэн. Аймар муухай. Тэгээд тийм байна даа. Ер нь бол манай хөө бүр хүлээн зөвшөөрсөн. Би бол люксус аялал дуртай юм байна гэж хүлээн зөвшөөрсөн тий. Гар өгдөг байна. За. Тэгээ би болохоор яг вэ backpack-тай аялал ер нь дассан юм дөө. Тэгээд манай Отгоо ч бас дассан юм дөө тий. А Отгоогийн угаасаа сонголт монгол хувирах чадвар бол гайхалтай юм а. Шууд ингээд хуруугаа ингээд нөгөө хувцсуудаа сольчихдог. За, Сундаагийн сэтгэлийг сонс энэ их гоё байшин байна гэсэн дээ. Гоё байшин байна, гоё байна. За, уучлаарай. За, тэгээ дараагийн бичлэгээр очиод уулзъя. Гэхдээ бид нар яг үнэндээ нэг гоё бичлэг хийж чадахгүй байна. Өөртөө алмаараа тэгээ бичлэгээ мартаад байна. Sorry. За, бид нар Hudson Yard гэдэг юун дотор ороод ирсэн байна. Тэгээ дотор нь аймар гоё гоё нөгөө үнэтэй үнэтэй брэндүүд байд юм байна. Дизайнерын юм. Тэгээд 0 орох гээд. Тийм, хотгойг 0 оруулъя да. Тэгээ ингээ бас ийм гоё. Юу ч уухгүй байгаа нэ шигээ яваад байх юм дотор би ерөөсөө ойлгохгүй байна. Хаанаас нь их гардаг шээ. Уучих юм бол бүр зүгээр гадагшаа нэг ч алхахааргүй байгаа шүү. За, тэгээ бүгдээрээ энэ хайрцагныхын Аа, тийм байна те. Энэ ямар хөөрхөн юм бэ? Үзье. Үнэхээр харж байгаагүй гоё гоё брэндүүд байна. Аа, Powerpuff Girls. Биш дээ. Bubbles, Bubblegum. Blossom. Аа, бид нар өлсөөд хоол идэх гээд food market гэсэн чинь иймэрхүү юм руу орж ирлээ. Халуун юм гэвэл эднэр ах шиг байна тий. За, бид нар нэг иймэрхүү карамэлтэй хоолны газраас энэ нөгөө Hudson Yard дотор байгаа Citarella ч гэнэ үү ийм нэртэй юунаас хоол авлаа. Тэгээ манай Сурдаагийн хоол болохоор 20 доллар. Отгоо бид хоёрын болохоор 10 доллар боллоо. Тэгээд яг хуу мах зах хүсээ маань нийлүүлээд авчлаа. Энэ охин бүр тултан авсан байлээ. Бид нар өнөөдөр Phantom Opera үзэх гээд сонирхож байна. Тэгээд үнийг бас харах гэж байна. Тэр нар нь үнэтэй эд юм байна. Сонирхъя даа. За, Disney Store дотор орж ирлээ. Аа, ямар хөөрхөн юм бэ? Энэ бүр айгүй хөөрхөн детальтайгаа энэ юм уу бичээстэй шүү дээ, тий. Хэдтэй энэ? Үнэ нь 30 доллар. А? 30 доллар. Оо, бас гайгүй. Ийм тоглоомч ер нь үнэтэй байдаг шүү дээ. Би бүр хэзээ ч өмсөхгүй өмссөн өмссөн. My ladies, enjoy straight Hello. ahead. Hello. And enjoy straight ahead. Downstairs, house will be open shortly. За, яваарай. За, Majestic театр ороод ирлээ. Өөдөө. Сэтгэл ямар байна? Гоё байна. Сурдаа сэтгэл ямар байна? Аа. Дахиад доошоо бид гурав зөвхөн гурвуулхнаас сууна. Аа. Yay! Бид гурвын суудал. Majestic театр гээд бидний суусан энэ хажуу талын 45 долларын бол үнэхээр гоё юм байна уу? Гурвуулхнаас гоё асты. Нааша, нааша жоохон шахах уу?